Бүрэн чи амар сэвэрхэ байдаг сте. Үгүй л үү. Гүү гүү хөвсгөл гэж штэ. Хөвсгөл нь хаана үт бий яаж. Ээш та. За зөвөлөөч тэ. Та том. Хөвсгөл хатуул хий бий штэ. Эцэг зүл зүл. Аа за энэ. Зүү. Наач муу. Наач том нуур байгаа үст тэ. Нуур гол. Юу. За. Том далай. Ишээ зүг юм уу? Дээшгээ. Оо энэ дээ штэ. Бороо. Тэгэж энэ хөвсгөл лей кино. Тэгэд яг жинхэнэ хөвсгөл наа нэг. Энэ чи лей кино шүү. Гой биш тэ. Хөө. Бэж та говьд гол хэд юм уу? Бэж говьд хайр. Хорват таа нэг юм. Хорват ч одоо англиэр юу юм? Хорват. Америк гэдэг чинь United States нэс тэ. Аа. United States нь оо North America юм уу? North America гэж яг байд юм уу? Yeah yeah yeah. Parisiness, Parisiness, Parisiness. Мэс энэ миний арт. Denmark гэж юу хот юм уу? Гүрч усан сэрэгэд юу итэх өрөд бид. А би асууж байна. Гүрч. За, но за сүндэр за син. А Georgia. Тан Беларусь, Молдав гэж одоо улс байд юм уу? Ушиан гэх шиг номхон далайн ус гэж. Тэгж юм уу? Пасифик орнууд Pacific гэдэг чинь номхон л шүү. Ийм сэлбэг тэнгэртэй байхгүй boys. Ийм хөх тэнгэртэй байхгүй гэрийн санд.